Узбекистан, Тажикстан был, Кыргызстан был. Өмнө нь Орос, Кыргызстан, Тажикстан зэрэг орнуудад очиж узбек хоолой танилцуулж байсан. Гэхдээ миний хувьд Монголд өнөөдөр болж байгаа UB Food Festival хамгийн том фестивал байна. Өнөөдрийн арга хэмжээнд ирсэн бүх хүмүүст зориулан плов, шорлог, самса, казан кебаб зэрэг хоолыг бэлдсэн байгаа юм. Маш их будаа махтай ирсэн учраас зочилж ирсэн бүх хүмүүст хүрэлцэнэ. Би Монголын ард түмнийг маш их хүндэлдэг. Намайг угтаж тосож авсан, уулзаж ярилцсан, хүндэлж харилцсан бүх хүмүүст баярлалаа. Энэхүү фестивалийг зохион байгуулж байгаа бүх хүмүүст мөн Улаанбаатар хотын захирагч Нямбаатарт баярлалаа. Монгольскому народу и мэр города спасибо за такой фестиваль и за такое уважение. Что это? Самса гээд хоол. Дажгүй. Мах нь их зөөлхөн. Одоо гэртээ шидэл үдэ энэ амтлагч нарын өөр юм уу да. Хөдөөний хүн одоо хотод орж яад ингээд Узбек улсын хоолыг сонирхож байна да.